그렇지. 대머지라서 뭐 또 이제 성국자들도 오고 성국들도 언제가 해리스 때 한듯 이쪽때 어렸지. 대인 아마 홀지수 우리들이 자세히 보자. 그리고 고친 자르말 가르 그렇게. 이제 또 우리 아무리 소리도 말아 성국자들 үнэхээр одоо энэ үндсэн хуулийн бус аргаар энэ сонгуулийн хуулийг зөрчид нэг дэвшчихээд байгаа хүмүүс төрийн эрхэн санаарах гэж биш төрийн эрхэн санаарах гэж байна. Энэ ёстой үйлдэл л одоо манай сонгогчид даслан зогсоох ёстой. Даслан зогсоох ёстой. Ингээд одоо сонгогч та бүхний сонголт мэрэгэн байж Монгол улсын эрх ашиг гадар шороо уул ус хүн одоо Мадын эрүүлмэнд та бидний ирээдүйд гэрэлтэй байх ёстой гэж бодож байна. За өдрөө сонцгоно. За бидний нэгцэн Монгол хөтөлбөрийн тэр бүхэн хүлээж байгаа. Тэгэхээр яг хоо бидний бол ингэсэн энэ одоо Монголын төрд байгаа томоохон одоо гинтэй хүмүүс бол харуул үүрэгтэй нь бол одоо оруулж мэдгэж харуулсах тооцоо гэж одоо бодно. Энэ зөв ч юмсан. Тэгээд энэ хадгалал бол бид нар бол тодорхой хүмүүсийн талаар бол одоо акцтайг зохион байгуулж байгаа шүү дээ. Тэгээд тэр манай одоо нэлээд анхаарал татчихсан. Тэгэхээр өнөөдөр юм уу сонгуулийн хөл маань их сонир болсон байна. Ягаад гэхээр одоо энэ мэдвэгч нарын одоо хийж байгаа хийсэн одоо энэ ажил үйлүүд одоо ер нь одоо яаж болох байсан юм уу? Энэ бол одоо яаж болох байсан биш харин одоо бол ямархан зүйлтэй гэж бодож байгаа юм даа. Одоо сүүлийн дүнээс ярьж байгаа ардын одоо энэ шийдлийн манад одоо бүрэн хэлэх байдлууд энэ сонгуулийн одоо санал өгөх процесстаа одоо бүрэн хэлхийг одоо байдаг одоо цаашгаа марж болдгоч юм шиг юм байна. Ийм чухал үйлд бол тодорхой хүмүүсийн талаар бол бид ямархан зүйлтэй гэж бодож байгаа юм. Тэгээд яг нь манай хөтөлбөрийн бол энэ асуулт баг нэгэн юм бол хөтөлбөр байна. Энэ урд нь бол акцсэн төр хүмүүс бол тэрний хөтөлтэй материалуудыг бол нэг цаг хэмжээгээр нь суулгаад үлдсэж байсан. Тэгээд өнөөдөр яаштай энэ нэг бидний одоо их олон юм одоо санаа зовоосон асуудалтай оролцсон сүүлийн апплитуудын хүний талаар бол би нийтлэгдсэн байна. Тэрнээсээ бол одоо бүхэн хэлцээд л хэлж байна. Одоо энэ мэдлэлийг бол та бүхэн хэлсэн юм шиг болоо юу вэ? Энэ би одоо бүхэн хэлээ чинь. Тэгээд бид хоёулаа одоо очирсан байгаа. Тэгээд энэ сүүлийн апплитууд сонжирч болохгүй болон очир гэдэг юм би хэлсэн. Тэгээд одоо өнөөдөр чинь офшор гэдэг асуудал маш хэрэгж байгаа шүү дээ. Тэгээд офшор уу одоо ардын орон зохиолч гасангийн яжсанаар бол одоо лавд шарын сүлжээнд Монголын одоо 77 49 онцлог шамгатсан байна. За энд бол одоо сүүлийн апплитуудыг өнөөдөр шилжүүлж яг тодорхой жишээ хэлээ. Энэ сонгуулийнхаа хуулийг одоо зөрчсөн байж байгаа байхгүй. Одоо энэ офшорын одоо данстай үе нь болохоор зарим намч нь бол одоо дэвшүүлэхгүйгээр ийм үйлсэлтэй ярьж байсан. Тэгээд зарим нам нь одоо яагаад одоо дэвшүүлчтэй. Тэгээд энэ хүн одоо тэгээ цогтгоотар гээд өөрийнхөө одоо хамт хүн боруулсан газартаа ойрхтой бол гэж хэлсэн. За одоо ер нь би офшор данстай бол манай ах данстай ч үлээ анхаасаа асуусан чинь одоо манай ах одоо ер нь данстай үлээ гэдэг бас мэдэхгүй байгаа юм санаа юм байна. А тэгэхэд энэ бол шүү дээ офшор данстай дансгүй гэсэн асуудал биш. Одоо ер офшор компани хөрөнгө оруулсан байгаа байхгүй. Тэр бол Дрипоско гэдэг орсон одоо нафта холбоотой томоохон юм байна. Тэр одоо олигарх Дрипоско гэдэг нь тэр Батуу Майнинг Лимитед компанид одоо хөрөнгө оруулчаад данстай дансгүй одоо энэ мэдлэг ажиллагааг юм санаа юм хийж байгаа. Ийм одоо хариуцлагагүй юм болохгүй шүү дээ. Офшор данс гэдэг бол хуулиус үйл ажиллагааны одоо том талбар болдог. Хэрэв хууль ёсны үйл ажиллагаатай байгаад одоо мууч хаахгүй ил тодор одоо санхүүгийн ажиллагаа хийгээд дотоод хэлэл улс орныхоо хөвчөлд хүмүүс байгаад явж одоо яагаад болдог юм бэ? Тэгээ одоо Монгол ардын нам бол одоо офшор данстай хүмүүсийг бол одоо гинт хэрэгтэй үсгүй. Дэвшүүлнэ гэсэн болохоор одоо ингэ явж байна. За яг би яг товч хэлдэг юм. Одоо энэ баяртай очих гэхээр тийм
Том толгой бол оюу толгоос 3-аас 6 дахин их байлгтай. За Монголын ерөнхий ард түмний авар болох их хөдөл юм. Том хүчин зүйл юм. А тэгэхэд бол энэ хүчин нь бол Монголын ард түмний одоо авах ёстой тэр ордыг бол одоо гол хөдлөсөн хүн юм аа гэдгийг бол хүчин мэд хүмүүс яриад байгаа. Тэр номер хүмүүс ярьж байгаа нь одоо Монгол ордын өсгөл намын гарын их хоёр орчлсон намын одоо томоохон зөвлөлтөн батлын зэрэг хүмүүс бол одоо өвгийн настай юм дээр байгаа шүү дээ. Тэгээд энэ Монголын ард түмний томоохон баялаг юм ингээд хамт их хөдлөх асуудлыг хийсэн. Тэр одоо хаан өгсөн нам ихээр тэр Кэри групп гэж ярьдаг юм хэдэн компанид одоо мэдлэлтэн шилжүүлсэн. Ийм юм одоо тэр хуулийн чинь нийсэж байгаа маа. Монголын ард түмнийхээ одоо тусгаар тогтмол иргэн шигт одоо нийцсэн үйл ажиллагаа явуулсан юм гэдэг асуудал байгаа. Тэгээд ер нь бол одоо таны толгой ордтой зөвхөнгөө бармаар одоо нөхцөл байдал бий болсон. Тэгээд энэнийс олж одоо Эрдэнэ таны толгой компани орж иртэн үйлдвэртний мэдлэг гарав. Эрдэнэ гэдэг нь чинь одоо өөрөө шатаах хөдөл хийсэн шүү дээ. Монголчуудын бүхэлдэл зөвхөн таны толгой бодлоо болохоос олж дээд зэрэгтээ өгөөд монголчууд ирэж чадаж ирсэн шүү. За гурав дахь хүчирхэн энэ оюу толгой охины асуудал гэж одоо ярьдаг одоо юм хэлж маань хэлж байгаа одоо оюу толгой охины нэгдээ өгсөн ч одоо уцааж авах нь одоо болцоо уучлаа гэж. За эднээс 7 дахин эхнээстээ энэ ордыг дагаад яагаад 7 дахин эхнээтэй байгуулт өргөхгүй яагаад 7 дахин их ажлын байр бий болохгүй яагаад 7 дахин их орлого ашиг өргөж хөндлөв одоо манай хэлэхгүй байна уу. За энэ сүүлийн отоодууд нь чинь бол баян одоо засгийн газарт байсан дараа нь одоо өөрөөс бол одоо ерөнхий сайдын өөрийнхөө суудлыг авчаасан юм. Тэгээ энэ хүн чинь бол оюу толгой одоо буруугаар шийдвэрлэхэд бол гол ерг үүсгэсэн юм байхгүй. Тэгээд манай хэл одоо энэ гадаадын их мандан мандаг хүн дөрөвчтэй одоо энэ байгаа одоо маа гэж ятдаг компани одоо өгөөд байна гэж. Тэгээд хамгийн гол нь тэр гадаадын тэр мандан мандаг компанигээд яриад байгаа юм болохоор тийм биш байдаг. Одоо хүмүүс нэг Rio Tinto гэдэг шин одоо багц төсөл одоо энэ компани болсон. Тэгээд энэ Papua шингэний гэдэг улс бол иргэний дайны үүдэгэд тэгээд үр дүнд нь 6,000 амнасаа алдаж байсан хэрэгтэй. За тэгээд яг би дүнд хүчин хэлчихье. За энэ хүн бол одоо Монгол орнд ерөөсөө аюулгүй тийм бизнес бизнес хийсэн байна. Ямар бизнес хийсэн бол одоо буруу гортын бизнес. За тэр буруу гортын одоо лицензийг бол энэ хүн бол хэлбэрхэн оруулж авсан байгаа. За тэгээд хэлбэрхэн оруулж авчаад тэгээд энэ бизнесийн ерөөсөн тэр 862 дугаар одоо ашиглалтын лицензээ олон улсын хэмжээнд одоо нэртэй лоудастаа бас дампуурч байгаа юм. Кимико гэдэг Канадын уран цэнгийн компани олон компани болох буруу гортод л өгсөн. Тэгэхээр 100,000 буруу гортын 50% эзэмшнээ гэж өгсөн байдаг. Одоо тэгэхээр хичнээн баялаг авчиад тэгээд 50% эзэмшнээ бол одоо зүгээр өгч байгаа юм одоо ямар учиртай бизнесмен юм бэ гэдэг юм. Тэгээд баруун үеийн тулд ашигтай шинэ хүмүүстэй хөөр гарсан гэж ярьдаг. За тэгээд анхны төлөвтэй байдлын гэрээг бол Монголын засгийн газар буруу горт компанитайгаа болж ирсэн. Тэгээд бол тэр гэрээндэр бол одоо ийм юм байна л да. Машин 5% тэнцэх аж ахуйн нэгжийн албан татвар эхний 5 жил авахгүй дараагийн 5 жил 50% гэвэл маань гайлын экспортын үүсгэн одоо татвар авахгүй асуудал гарвал нойрх гэж хэлнэ. Гэрээний англи хэлний баримтлал алтай ямар ч хязгаарлалтгүй хөгжилтгүйгээр бүрэн чөлөөтэй экспортлж болно. Монголын хуулийн одоо өөртөө таатай зүйлүүдийг дагаж мэднэ. Таагүй зүйлүүдийг бол мэдхгүй гэрчлэн юм байлын гэрээ короны хэрэг байгуулж байсан. Буруу байгуулт компани дэшгэрүү тань алтыг бол 5 жилд цөөн авчихсан нь одоо энэ ч мэднэ. За энэ буруу байгуулт чинь болоо одоо Монгол улсын хооронд хэвэл одоо энэ асуудал үүссэн байгаа шүү дээ. За тэгээд энэ буруу байгуултын дараагийн орж ирсэн нэгэн компани одоо бас холбоотой компани болох Сүмпэрэ байгуулт гэдэг бол одоо маш их олон нэгдэлтэй бүр төрлийн сонгочлоос энэ Сүмпэрэ байгуулт компани төлөвлөгийг бол нүкөөр нарын одоо бидний нөхөд бол буудаад албан ёсоо зөвчихсэн. Монгол хэлний бүхий өхөн гэж одоо Сүмпэрэ байгуулт зүтгэсэн нь өргөн хэмжээний тэнцэл хөдөлгөөний хэд хэдэн өргөнд өргөж байгаа. За хамгийн гол нь яг бас энэ хэлмээр хаалтад мэддэггүй болох асуудал үү гэдэг. Тэгээд энэ хүний энэ авто трейдинг компаниас одоо албан ордын лиценз хөдлөж авсан хятадын Тинхэн гэдэг компани байгаа. Энэ нь төв амны 60% одоо байгуулаг одоо маш их өхөдүүлж байгаа шүү. За тэр хүчин бий чинь болохоор аасаа яг бид авчих юм гэдэг. За энэ хүн бол одоо энэ
одоо цөөн асуудал дээр бол одоо бас их олмогдсон юм байгаа. Тэгээд өнөөдөр одоо энэ Канадын урааны Камико компанитай холбосноос хойш бол цэцэр цөөн бол одоо их холбоо болсон. Энэ засгийн газрын үйл бол цөөн эсрэг хүчирхэн хөдөлмөн бол Монгол үүсч багастай үйл ажиллагаа явуулж байсан. За тэгээд орой ясхойгүй бол шуу ханаас суухай гэдэг шүү. Яг тэр хүний үйл одоо хамгийн том идэвхтэй хөдөлгөөн үүссэн таваас бодох байх таамаг бодох байх тийм ээ. За тэгээд энэ нь жоохон давчлаад үйлчээ. За тэгээд энэ хүн одоо сүүлийн үед одоо бүрэн хааны одоо хөшөөлийн паспортын ордын лицензи болоо нэлийн идэвхжүүлж байгаа. Тэгээд одоо энэ хөшөөл аймаг маань одоо ер нь өөрөнгө бол энэ хөшөөл аймаг 72 цаазын төвчин дээр үүдг нийтлэл одоо бичигдээр энэ асуудал зогсчихсан бол одоо энэ шин сэргээх магадлалтай юм болчиход байгаа шүү. За тэгээд энэ хүн бол одоо өсөн асуудлаа ярихтаа бол дандаа л одоо сүгч анжны үүрэг байдаг. А тэгсэн мэтлээ бол энэ сүгч анжин гэдэг хүний бол одоо өсөлт болсон л өсөлтөж байгаа юм л да. За би 7-р хүчин үлчээ. 7-р хүчин бол энэ хүний тэг их мандаг бизнесмен гэж одоо хүмүүс ойлгодог байдаг. Тэгэхэд бол энэ Монголын ард түмний одоо өндсөн үйлчил шиг Монголын ард түмний өсөхөөр тогтлол дандаа халтай юм хийж байгаа юм байна. Тэгэхээр энэ хийж байгаа юм чинь одоо яагаад тийм мандаг бизнесмен байдгийг одоо хамгийн сүүлийн жишээ хэлье. За нэг юм сүлжээ орж ирж байгаа юм аппликейшн одоо солигсон сүлжээ. За энэ солигсон сүлжээний бол одоо томоохон дэлгүүр тэр Чингис Аштуудлын ойролцоо барьж байгаа гэж хэлж байгаа шүү. За энэ бол 7 ширхэгийн дэлгүүр том дэлгүүр барина гэдгийг бол тэнд ажиллаж байгаа ажилч надад хэлсэн. За тэгээ одоо манай хөтөлбөрийн бол залуучууд судалгаа хийсэн байгаа. Тэгээд одоо энэ 500-аас судалгаа хийхэд бол 335 нь бол бүрэн үзсэн байна. Энэ бол одоо 70% юм байна. А 93 хүн бол мэдэхгүй байсан байна. Энэ бол яа гэхээр хүмүүс мэдээл муутай байна. За 72 хүн бол зөв гэсэн байна. Тэгээ энэ нь одоо яагаад Монголын нэг өөрөөр хэлбэл шинжтэй харин их нэгээр орсон байгаа. Тэгээ хөдөлтэй үйлчлэгийн салбар гэдэг чинь монголчуудын их олон хүний одоо амьдралыг залгуулж байгаа юм одоо салбар шүү дээ. Тэгэхэд энэ салбарын томоохон сүлжээ ингээд ороод ирэх юм бол монголчуудын хөдөлтэй үйлчлэгийн үйлч одоо бас лайх байх юм байна л дээ. За тэгээд энэ салбарын одоо энэ хөдөлтэй үйлчлэгээ орж ирэх нь зөв гэж үзсэн хүмүүс бий бас гэж бодож байгаа шүү. Ер нь бол бас мэдээлэл надад бас л ирсэн байна л гэж. За тэгээд бид хүмүүс одоо энэ хууль регуляторын зохиолын тухай ярьсан шүү дээ. Энэ одоо хууланд нийцэхгүй хүн одоо нийт шилжих юм гэж. Тэгээд яг одоо ганцхан үнийн жишээн дээр бол бид бүхний одоо 38 одоо хүний нэр байж байгаа. Тэр хүмүүс дээр одоо асуух хэрэг материал ийм бидэнд байгаа. Хэрэв одоо бидний яриад байгаа асуудлыг бол зөв зөвтэйгээр шийддэг чинь ойлгогдох ийм байдал байхгүй бол бид нар бас одоо зохимжийн шатараасан үйл ажиллагаа ярих хэрэглэх юм ийм аав гэдэг бас илэрхийлж байна гэж бодсон юм. За баярлалаа. Та сайн За за хөрөлцөө ирсэн та нарт энэ өдрийн мэндийг дэвшүүлье. За тэгээ бидний өнөөдрийн энэ хөвлийн маг хурл хийж байгаа үйл явц бол энэ маань байна уу? Байна.